Тэгээ бүжгийн хөдөлгөөнтэй гараад ирэнгүүт нь би зүгээр дан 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 гэж. 안녕하세요. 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 За, та бүхэнд хэвлэлийн бага хуралд оролцох одоо уран бүтээлчдийг танилцуулъя. Тус киноны, манай киноны одоо ерөнхийдөө хоёр улсын хооронд нь холбосон гүүр болсон одоо ко-продюсер манай жүжигчин Манлай Баатар ах маань, захирлын агентлагийн захирал Манлай Баатар ах маань энд сууж байна. Монгол талын ерөнхий найруулагч, эдгээр одоо In the House киноны гурван төслийг гурвууланг одоо бичиж, одоо зохиолыг бичсэн ерөнхий найруулагч Амартүвшин. Одоо энэ бол Horizon Works компанитай хамтран ажилласан байгаа. Horizon Works компани одоо олон киног хийсэн энэ кино продакшны захирал Жон захирал одоо энэ бас бидний гүүр болж ажилласан байгаа. Жон захирал. Одоо Солонгос улсын алдарт жүжигчин Йон Жэ Мөн. За, хүрэлцэн байгаа. Одоо тэгээд кинонд тоглож байсан одоо Сандуу манай Кижу Бон жүжигчин маань хүрэлцэн байгаа. Найруулагчийн багт ажилласан, мөн орой дээрээс нь одоо жүжиглэсэн Ким Хюн Хёк. Би Токио. Би Токио. 너무 많은 영화에서 Солонгосын одоо ийм тулааны урлагийн бас мастер ийм жүжигчин байгаа. Пак Хо Жун. Манай цорын ганц эмэгтэй жүжигчин манай Тагтагийн маань эхнэрт тоглосон байгаа. Со Юн Жи Мимигийн дүрд тоглосон байгаа. Манай Солонгосын кинонд бас жүжигчнээр ажилласан. За, дээрээс нь манай нийт багийн одоо продюсераар ажилласан Но Ил Хва. Бид нар дуу хийдэг юм. За, дээрээс нь одоо энэхүү 11 хүний бүрэлдэхүүн одоо Бек Хрюн Хва гэж одоо ардчилсан Солонгосын одоо зохиолч, одоо Солонгосын алдартай олон киног зохиосон, Хаантыг одоо зохиосон одоо ийм зохиолч хүн тэнд хүрэлцэн ирсэн байгаа. Маш их баярлалаа. 감사합니다.